Ургацын далай нэвтрүүлгийн энэ намрын 3 дахь дугаар эхэлж байна. Дорнод аймгийн Халахгүл суманд газар тариалангийн 10 гаруй аж ахуй нэгж үр тариа эрхэлдэг. Эднээс 2 компанийн нэрэнд үйзэн тал хэмээх үг багтжээ. Учир юу гэвэл Дорнод Монголын их тал хээр өнөөгийн Халахгүл сумын үйзэн талын хөндийн нутаг. Тэртээ хатрын анхны үеүдэд трактор компани дуунаар сэрсэн үржил шимтэй нутаг юм. Энэ л хөндийн хөөс атрын алтан мэт тариаланчд олноор төрж алдар гавьяа ам хандуулсан байдлын учиртай. Алдартнуудынхаа залгамж болж үйзэн талын хөндийн үржил шимт бор хөрсөнд 10 гаруй жил тариа ургуулж үр шимийн хүртэж түгээж яваа хамт олон бол Ганбаатар захиралтай үйзэн тал компанийн. Энэ компанийн хувьд бол 2009 оноос хойш газар тариалан эрхэлж байгаа харьцангуй дуршлагтай компани байна. За энэ жил бол 3000 шахам гаад тариалт хийсэн. За тэгээ үзэгч та бүхэн харж байгаа болсон тариа бүх идэгөө гэж. Энэ компани тарианы болцвол одоо чанарын хувьд бол сайхан байна. За тэгэхээр ургац ариун баг. Ариун сайхан байна энэ жил. Гагаас ирэн хэд онжин. Энэ жил гагаас нэг дунджаар 12 центртэй л байна одоогоор. Чиг бол хуу хуураа. Цавуулаг нэг 28-тай. Натуур нэг 700 нэг 70-80-тай л байна да. Энэ жил хамаагүй харьцангуй өстой сайхан жил болж байна. Ургац сураалт эхлэхдээ зэрэгцсэн мал багширч талбай талхлах нь хэвийн үзэгдэл мэт болоод байна. Угтаан тарианы иш сүрэл талбайд үлдэж хөрсөн хучих, чийг хадгалах, ялцмаг үүсгэх гэгчлэн олон үүрэг зариулалттай. Гэвч үүнийг малын хөл дагтаршуулж хөрсийн нийл гартал идэж хувхаруулдаг талтай. Ийм талбайн хөрс жил ирэх тусам ядуурч доройтдаг гэд олон сөрөг талтайг тариаланчид хэлж байна. Жил жил тариаланчны ганц зовлон байдаг нь мал. Одоо өглөө ус бол нэг 1500 адуу тал хөөцөлтэй шүү дээ өдөр болгоно л. Ердөө мал гэдэг юм дийлхий бас нийт ургацсан манд бараг 30-40% нь бол мал идэж байна өөрөөр хэлбэл. Тэгэл одоо ямар ч арга хэмжээ авахгүй байхгүй. Тэгэл маш их зөвмдрэлт юм дэрэл энэ. Өвлжөө хаварж байгаа нэгэд ойрхон ингээд зэрэгцэл байж гинүү. Тийм одоо нуурд чинь өрөөсөө юунаас чинь 100-500 метртэй ч хүртэл айл байж байгаа. Энэ дотроо ч байл байгаа өвлжөө байгаа. Нөгөө нэг сүрэл мөрөл ярддаг бидний тэгэлжүүлж яриад байгаа. Энэ чинь өвлрөөсөө мал орж ийл хуудч. Тэгэл одоо ямар ч томчлоо сүрлэн уучлах үүсч бол амжихгүй л байна. Сүрлэн уучлах үүсч ууг нэг чийг хамгаалч нь сүүлийн жилүүд бас одоо хөрсний дороотл нийлээд их болж байна гэдэг. Энэ танаа энэ хав руу ер нь ямар хөө байгаа вэ? Хөрсөө хэрхэн хамгаалж байгаа та бүхэн? Хөрс хамгаалах бид нар ерөнхийдөө бол сүрлөө цацч хаяал тэрэн дээр л юу явж байгаа болохоос яг хөрс хамгаалсан тийм байхгүй. Одоо нэг мод зуу тарих гад байна. Бид нар мод одоо суулгач бол бэлдсэн. Бацаал нөгөө нэг мод тарихаар нөгөө нэг мал нь орж ил идчихнэ одоо тэгээд. Мод тарих боломж нь байхгүй суулгачдын бэлдсэн одоо байгаад идэг. Буцаад модол тарчихээр одоо нөгөө хашааны чинь зовлон ахаал мал нь орж ил мод өмнө үч хүч чинь тэгэхээр шаард димээ завхар ажил гарчих юм болов уу гэл. Ямар ч сайн нэг энэ ирэхчлээ 45 км зам км хашаага барьчвал болчих бах. Нөгөө нэг модоо тариад хөрсөө хамгаалаад явчих гэсэн бодолтой л байна. Мод тарихаар бол ер нь талбайгаан тойроо тарчихаар бол хөрсийг нийлээ хамгаалчих уу? Тэгнэ. Мод тарина гэдэг оновчтой санаа. Газар тариалангийн салбарт ажиллаж байгаа хүн бүрийн эрхэм үүргэн баялагийг бүтээгч хөрс түүний үржил шимийг хамгаалах үйл ажиллагаа байх ёстой. Сүүлийн жилүүдэд дэлхийн уур амьсгалын өөрчлөлт Монгол улсад илүү тодор мэдрэгдэж хөрсний илэгдэл доройтол нь үндэсний хэмжээний тулгамдсан асуудал болоод байна. Thank you.
өдрүүдүүд их сайхан намрын налгар өдрүүд налайч за манай тариалангийн дэнэлт өдрүүдийг бүрэн дүүрэн ашиглаж одоо ургацаа хурааж байна. За тэгээд Үүзэнтал компани механик жуулагч Ганбаатар 40 дэх намраа одоо хураалтандаа гарцсан талбайтаа явж байна. За ургац зарим нь баг. Ургац зарим байна. Ингээл 40 дэх намрынхаа тарианы тариантаа явж байна. 1982 оноос хойш тийм боллоо. Тариант явж байна та. За үндсэн төхөргөө бол Улаанбаатар хот их. Сэлэнгэ аймагт өдөөч сургуульд төгсөөд тэгээд 82 онд хуучнаар энтэй би урхын сангэ очиход бол анх эвдлийг хэлтер авч ажил эхэлсэн. Эндээс л газар тариалантайгаа холбогдсон та. Зөвхөн ардынхаа хүнс төжээлийг үлдэж байгаа. Одоо ургадаг алт гэж ярддаг. Тэрнтэй л та. Тэрийгээр л бахархдаг та. Одоо залуучуудыг бол ер нь газар тариаланд ирж ажил ачаа л гэж хүсмээр байна. Одоо бидний үеч нь бол ерөнхийдөө нэг одоо хамгийн залуу л одоо нэг 45-6-аас дээш л болчихлоо. Тэрнээс доош бол ер нь залуучууд бол маш хурцлаа газар тариаланд бол. Нэг төрөлх гэдэг бодлогоор дэмжих бол газар тариалангийн залгам шалаа бол ерөнхийдөө ер нь зохицол төр зохицол тавчаад л байна. Уул уурхаар залуучууд болтуул уул уурхаа гэдэг. Тэр тариалангаа одоо энэ халуунд нь алж хүнд нь өлчөөд юм болохоор бид нар энэ болгоны юм тавч чадахгүй шантраад ирэхгүй байгаа болов уу гэж боддоо шүү. Миний өөр юм бодлол. Манад ажиллаж байгаа хүмүүсийн одоо хоёр нь хөтөлбөртэй гарцсан. Тэгээ гурван компани ч байхад хоёр нь хөтөлбөртэй гарсан. Нэг нь одоо гарах гэж байгаа. Залуу боловсруулах хүмүүс одоо байх болсон. Ууд нь сургалтууд яваад байгаа. Гэхдээ нөө төрөөс бодлого заагаад за хөдөө ажиллаж байгаа залуучуудаа дэмжихгүй бол хөдөө ажиллах нь үнэхээр одоо олдох байжлаа. Таа гадны газар төрлөгийн газар бол мөр боловсруулах хүмүүс үнэхээр байх болсон. Дандаа настаа хүмүүс ажиллаж байна. Цаанаас нь дэмжиж өгөх юм бол залуучууд хөдөө ажиллах сонирхолтой байлгүй байхад ирэх л өст. Хөрсний үржил шимийн доройтол элэгдэл эвдрэл улам эрчимжиж байгаа энэ үед салбарын боловсон хүчний чадварыг бэхжүүлэх, хөдөө аж ахуй, газар тариалангийн салбарын хойч үеийг бэлтгэх зэрэг олон ажил хийгдэх ёстойг тэд хэлж байна. Үйзэнтал компанийн хувьд эргэлтийн гаа талбай, тариалалтын хэмжээгээрэн аймагтаа дээгүрт ордог. Ажлын үзүүлэлтээрэн улсын аврагад 2 чудаа тодорхойлогдож байсан Дорнод аймгийн авраг аж ахуй нэгж. Иймэрхүү том аж ахуй нэгжүүдэд гадаад зах зээл төрсөлдөх боломж бололцоо байгааг аймгийн агроном онцолж байла. Ер нь бол алс хэттэйвэл одоо ингээд Доронт бүс, ялангуяа халах голын бүс нутгуд Улаанбаатар хотоос 1000 км аслахсан энэ бүсдүүд одоо бид нар 1000 км-д буудаа тээж одоо Улаанбаатарын зах зээлийг нийлүүлэх нь ерөө энэ чи одоо 60-70 км тоогоо гадаад зах зээл одоо экспортын чи гэсэн газар тариалан хөгжүүлэхөө гэдэг тал дээр бас нэлээ. Төрөөс ч гэсэн удаа бас онцгой анхаарал хандуулж байгаа. Энийг одоо ингээд яаралтай хөгжүүлэх арга хэмжээ авахгүй тариалангийн аж ахуй нэгжүүд бол бас одоо цааш та нөгөө гарц гаргалгаа хийхгүй бол энэ дээр бас нэлээ юм тулгымжгүй асуудлууд үүсэж байна. Тариалангийн аж ахуй нэгжүүд бол өөр өөрийн онцлогтой та бүхэн ч гэсэн харж байгаа тийм ээ. Зарим аж ахуй нэгжүүд техникээ бүрэн шинжилсэн байхад зарим аж ахуй нэгжүүд одоо үрийн шинжилгээ хийсэн. Үүзэнтал компанийн хувьд бол хуучин одоо халах голын сангийн аж ахуй хатар 2 гэдэг варгад дээр одоо зөвхөн байгуулад одоо тэнд тэрний суурин дээр одоо гал асуудлууд техникийн шинжилгээ хийж чадсан үрийн шинжилгээ бас үе шаттай хийж байна. Энэ дээр нөгөө бус аж ахуй нэгжүүд одоо зарим нөгөө хүндрэлтэй гал асуудал өвтрмийн асуудлууд гэж. Энэ дээр бол одоо үүсэн тал бол нэг өвтрэм дээр огт одоо санаа зовох юмгүйгээр тэгээ бас орон нутгаас бас нөгөө ажиллах хүчээ татан оролцуулдаг гэдэг ийм олон дагуулалууд байгаа. 8 сарын 27-8 авцаа гэсэн үү тийм. Англиар. Өмнө жилиг бол бас цагуур аятайхан байна тийм ба. Галуу гэдэг чи одоо галуу гэдэг нэг баал маал ган цамант мянгаар энэ биш үү тийм. Энэ 400 гавч битүү өрхч үү тийм. Битүү өрх нь яаж өргөхөд галуу. Одоо тэгэл тойроо цагнаал хөөгөхөөр тийм. Малаас талан дээр. Аймгийн жил нэг 26 мянгаад улаан бодо тавьсан гагийн одоогор нь 12.5 центтэй л явж байна. Тийм. Урлын үлдвэртийн 2500 орчим тонн бодо орчод байгаа. Яг хоёр нөгөө өмнө жилүүдийн одоо тээврийн машин энэ жил бас харьцангуй илбэг байна бас тийм ээ. Үн хөлсний асуудал байна шүү дээ. Манайх ч одоо нөгөө алсагдсан бүсээс тээвэр хийнэ гэдэг чинь бас л чанга гоо шүү дээ. Ганбаатар Захирал Тариа Будааны өлгий Сэлэнг нутгийн хүн.
зүүн хязгаарыг зорж, атрын үеийн халахгуулын сангийн аж ахуйн бүрэн дээр тариа тарих завшаан түүнд тохиожээ. Эднийх ургац залдаж үзээгүй. Жил бүр өндөр ургац авч, бүс нутгийнхаа гурилын хэрэгцээг хангах их үйлсэд томоохон хөрөнгө оруулалт хийдэг компани. Энэ жил мөн л гаагаас дундажаар 10 центнер гаргаж авч байна. Халахгуулын сангийн аж ахуй гал боломтыг залгаад хэд хэдэн компани байгуулагдсны нэг нь бол танах юм байна. За тэр дундаа бүр яг тэр үндсэн өвтрмдээр үйл ажиллагаа явуулж байгаа байшаа. Тий. Энэ 1976 онд Оросд барьж ирсэн гэсэн. Сүүлд нь бол 80 хэдэн онд бас барилгын зэргийнхэн бас ирж бас нэмж байсан цаа барьж ирсэн. Хуучин энэ нь бол төвийн өндөр хүчний шугамтай бүр дулаан мулаантай байсан юм бэлээ. Хуучин дээр үед бол тийм сангийн аж ахуй яг өвтрмийн талбай байсан. Дээр үедэл манай одоо зөвлөлт агроном гавья тагроном даваа нэмгэл дэрдээ одоо 1000 хүнд ажиллаж ирсэн гэж одоо 1000 хүн тэгэхээр тийм олон хүнд ажиллаж ирсэн байсан юм шиг үү. Тийм олон дэг нэг машин тэрэг одоо хэд хэдэн баазууд байдаг тийм байсан гэсэн. Монголын газар тариалангийн хөгжилд тодорхой хувь нэмэр оруулж атрын түүхийг бичилдсэн бүс нутаг бол Дорндын цэнхэр хязгаар. Энэ нутагт залуучуудыг ургацын талбарт уриалж хөдөлмөрийн амт шимтгийг мэдрүүлж байсан түүхэн уламжлал бий. Тэр чагуулгаараа Үйзентал компанид шижгэнсэн хитэн сайхан залуу ажиллаж байна. Ер нь ажилсаг хамт олон өөрсдийгөө аваад явчихдаг юм. Ажлын сайн үнэлж амьдрал ахуйд нь дэм дэмжлэг болоод байвал болох нь тэр дээ хэмээн Ганбаатар захирал хуучилсан. Энд хантайгаа цуг ажилладаг. Манай хүмүүс олоо ч хийдэг би өтрийн талбай дээр ажилладаг. Ажиллаад энэ компанид ажиллаад 5 жил болчихлоо. Залуучууд бид нар бол ажиллаад хаанч ажиллаад явах боломжтой байгаа. Энэ бол өөрснийг хувь хүнэд хүмүүсийн асуудал. Өөрсдөө ажиллах болохгүй бол ажил хүнээ голохгүй шүү дээ. Тэг би тэгж л боддог. Би тэрийн хувьд бол хинээс ч дутахгүй сайхан л амьдэрчин. Ард эрэгтэй ийм эрүүл хүнсээр хангаж байгаа да би тэрийн хувьд бол бахрах тийм. За би Сэлэн аймгийн Алтан болосон яриад. Төв зүрэнгийн тэмүүжгээ зал байна. За би энд ирээд одоо сар болж байна. Залуучууд бид нэр ажлыг юуэл ажил бол одоо хаач байна, бэлэн байна. Тэгээд ажилтай байвал тэгэл болно утныг айл. Тэгээд явж байна да. Талбай дээр будаа бууж байгаа тохиолдолд бид нэрээс завгүй л ажиллаж байгаа. Хин ч одоо хоошоогоо одоо маргааш хийчих гэж болохгүй. Энд ажиллаж байгаа нэг 10 хэдэн хүний ажил биш, 10 20 хүний ажил биш. Монгол улсынхаа одоо хүнсний аюулгүй байдал, хүнсний хангамжинд бид нэр ажил хийж байгаа гэж бодож байгаа. Тэгээ яагаад бол бид нар чинь энэ одоогийн энэ цагийн хэцүү үед энэ будаа тариаг бол Монгол улс маань яах вэ? Яг дотоодоос ямар ч хэрэгцээг хангадаг болчихсон одоо болчихно гэж байгаа. Энэ л одоо бидний даваа тал байдаг гэж бодож байгаа. Үйцэн талынхан удаа тариа тарж ургуулах гэдэг чухамдаа буянтай ажил. Хүн зоны хүнсийг бэлтгэн гэдэг сайхан үйлс. Тийм болохоор бид зүгээр сууж чаддгүй. Ган гачигтай жилч тордож байгаад баг боловч юм ургуулчихсан гэж зүтгэдэгтэй. Баян буурал хангай биднийг шалгах үедээ шалгаж, ивэх үедээ ивэдэг юм. Энэ намрын өнгө тун сайхан байна хэмээн урам зоригоор дүүрэн урддах ажилдаа шамдан байна. Юрн намар цаг өөрийн гэсэн өнг айстай, бас өөрийн гэсэн ажил төрөлтэй. Манай орны хувьд намар гэдэг үгийн цаана үүц нөөц гэсэн утга оршин байж, тэрхүү үүц нөөц нь биллийн олсноор утга агуулга нь тодорхойлогддог билээ. Үүцэн бэлтгэх үлэмжих ажлын дундаас ургацын далайн нэвтрүүлгээ бэлтгэн хүрглээ.